За тэгэхээр ер нь цомхон төрийн тухай ойлголт бол сайд нарын эрх ямбыг авч хайж ижил яригдах юм байна. Учирлын ярианаас бол яг тэгж ойлгож байна. Эрх ямб ихтэй байна. Сайд болох дуртай хүн маш их байна. Намынхаа ив нэгдлийг бодоод бүгднгийнхэн хүсэл сонирхлыг хангаа явахаар эн чинь болдгүй юм байна. Би бол бас намын дарга байсан хүний тэр жаргал зовлон ойлгож байна. Тэгэхээр их хурлын дарга бямц цогтын хийх ажил их байна. Энэ сайд нарын эрх ямб гэдэг зүйлийг бол алга болох ажлыг бид нар маш яралтай хийж дараагийн засгийн газар цомхон чадварлаг мэргэжлийн гэдэг зүйл рүү явах юм байна. Энэ бол их тодорхой байна. Тэгэхээр сайд нараас нэг асуулт байна. Та бүхний одоо ажиллах цар хүрээ бол ерөөсөө засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр. Энэ хөтөлбөрөөсөө нэг 3 зүйлийг хэлчихмээр байна. Өөрт ч оногдож байгаа. Дээр нь одоо 26 оны үйл ажиллагааны төлөвлөгөө байна. За энэ төлөвлөгөөнөөс нэг анхаарал тавьж ажиллана гэсэн нэг 3 зүйлийг та бүхэн хэлмээр байна. Би одоо танаа намын амлалтыг бол асуухгүй өнөөдөр. Эртээр ерөнхий сайдаас асуусан ерөнхий сайд ерөн бол багцаалтахгүй байна л. Нэг ийм зүйлд хариулт хамаар байна. Хоёрдугаарт их гоё ярих биш, гол зүйлдээ анхаарах хэрэгтэй. Одоо бол яагаад гэвэл үндэсний аюулгүй байдлын төвшөнд харанга дэлдэж байгаа хэд асуудал байгаад байна. Нэгдүгээрт эрчим хүчний асуудал. Энэ дээр ерөнхий сайд өөрийнхөө бодлыг их тодорхой болгож энийг ажил хэрэг болгох хэрэгтэй. Хоёрдугаар тэр оюутлогын хилцээр түрүүн Батнайрамд хугацаа асуугаад байсан. Ерөнхий сайд одоо зээлийн хүүгийн хилцээр хийх хугацааныхаа эцсийн хугацааг мэдж гэнэ үгүй юу? Тэрийг нэг хэлчихмээр байна. Зээлийн хүүг заавал буулгах хэрэгтэй. 3 дугаар та нар баялагын санд одоо гард өрөх гэж байна. Учир сайд энийг болиулах хэрэгтэй. Энэ бол цэвэр популизм байсан. Жохон мөнгө төгрөг гачигтаад ирэнгуут нөгөө ирээдүйдээ зойрлж исэн жохон цаасаа гаргаж тараагаад үнгүүдүүлээд ингээ явах гэж байгаа. Энэ бол маш хуучин арга барил шүү. Бид бол ирээдүйд хадгалж байгаа мөнгийг зарахыг бол улдан эсэргүүцэх болно. Болохгүй. Өнөөдөр зарах мөнгөө л зарах хэрэгтэй. За дараагийн асуудал бол энэ импортлогдох одоо инфляц. Энэний төлөвлөгөөг их нарийн гаргаж өгөх хэрэгтэй. Зах зэхээс нь одоо инквайр танилцуулмаар байна. Ерөнхийдөө маш их хариуцлага сахилга батын доор энийг давж гарна. Түүнээс биш одоо хүмүүст мөнгө өгснөөр энийг давж гарахгүй. Бэлэн мөнгө нийлүүлэх тусмаа үн хөөрөгдөнө. Үн хөөрөгдчихөрөө буцаад бууж ирэхгүй. Маш тодорхой шүү. Тэгэхээр өмнөх засгийн газар чинь 10 сарын хугацаанд юу хийчвэ гэдгийг л одоо та нар одоо очихоор сайн харна да. Жишээлбэл өнөөдөр 720 тэрбум төгрөг орлого дутаж байгаа. Дээр нь багш нарын цалин энтергээд нэг их 80 төгрөгийн хэрэгцээ шаардлага бас байна. За одоо ингээд гайлын татвар шатхуун дээр тэглэхээр та хэд дээр нэг 250 тэрбум төгрөгийн ачаал дахиад ирнэ. Тэгэхээр бид нар бол байгаа хөтөлбөрөө ажил хэрэг болгож ийж ард түмэн дээр очноо. Их хурлын гишүүд та бүхэн бүгд их хурлын гишүүд. Тэгээ эцэст нь бол хариуцлага сахилга батын асуудал байна. Энэ хариуцлага сахилга бат гэдэг зүйлийг яаж хийх вэ гэдгийг эдийн засаг хөгжлийн яам дээр инквайр сайдын мэдл тэр хяналтын байгууллага нь очоод үнэлгээ өгдөг ингэж хариуцлага тооц гэдэг зүйлийг гаргацсан. Өвөл одоо цахилгаан тасалсны хариуцлагыг цоожилсрон хүлээгээд огцорсон. Түлш тасарсны хариуцлагыг хэн хүлээх вэ? Бензин тасарсны хариуцлагыг хэн хүлээх вэ? Эзэн байхгүй. Ерөнхий сайдын засгийн газрын гишүүд бол кабинетийн гишүүд гэдгээ л ухамсарлах хэрэгтэй. Тэгвэл та нар хариуцлага ирнэ. Сахилга бат ирнэ. Та нар бол их хурлын гишүүний статусын хажуугаар одоо бол ерөнхий сайдын бүрэн эрхт одоо цэргүүт. Олон өнгөөр дуурч болохгүй. Ард түмнийг самууруулад идэг. Нэг өнгөөр дуурдаг, нэг юмны араас явдаг. За би ганц төмөр даргад өмнө нь хариулсан.
Миний хувьд намын дараагаар сонгогдоод намынхаа 2024 оны сонгуульд дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрийг бүтэн үнэлж дуусгасан. Бүр хиймэл оюун ажиллуулж байгаа л да. Одоо намын гишүүд болгон дашборд дээр харахад бүрэн болцоотой болсон. Хувь хэмжээ маш тодорхой гардаг болсон. Бодтойгоор үнэлж байгаа. Үнэлгээ бол хийсэн. Тэгээ би өмнө бас танд тоонуудыг нь шилжсэн шүү дээ. Тэгэхээр мөрийн хөтөлбөрүүдэд үнэлээд явна. Тэгээ тухайн үед бол 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөрийг та бид бас хамтдаа боловсруулсан. Танаа намын мөрийн хөтөлбөрийн зорилт бол энэ 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөрт байгаа. Энэ хөтөлбөр биелэхгүй бол танаа намын мөрийн хөтөлбөр бас энэ дотор байгаа л гэж ойлгох ёстой учраас мэдээж энэ мөрийн хөтөлбөр биелээсэ гэдэг юм хяналтыг бол сөрөг хүчний зүгээс тавих зайлшгүй гэдгийг хэлье. Тэгэхээр ийм сайд нарын эрх ямч гэжтэй одоо та ямар эрх юм бодолж ийсэн? Тэргүй шадар байхад тэр эрх ямсаад байх юм бол байхгүй шүү дээ. Сайд нар бол одоо нэг өрөөнд сууж ах шиг байна, мэдээж нэг яамн дээрээ сууж ах шиг байна. Тэр чинь нэг төсөө татвар төлөгчдийн мөнгөөр бүрдэж байгаа учраас төсөө захиран зарцуулах нь хуулийн хүрээнд л шийдэгдэл явдаг асуудал. За яг хөө сайд нар нэг машин ундаг баг. За тэгээд нэг туслахтаа л бицтэй. Нэг их эрх ям бэн тэр гэж ярихаар одоо их том болов гэж би бодож байна. Таныг нөгөө тэргүй шадар багт яг ямар эрх ям байдалж исэн гэ бодоод үсгээд та одоо мэдэн. Тэгэхээр засгийн газрын гишүүн бүгдээрээ байж үтсэн хүмүүсээ олон ч удаа засагт ажилласан. Энэ бол их хурлын гишүүнээс тис өөр ажил. Энэ зовлонтой үнэтэй нүүр тулдаг ажил. Хамаагүй ярьж бас болдгүй ажил, хамаагүй амлж болдгүй ажил. Үр дүнгээрээ дандаа үнэлүүлдэг учраас. Тэгэхээр манай одоо энд засгийн газрын гишүүн болж байгаа их хурлын гишүүд бас энэ гишүүдийн хэлж байгааг сайн сонсох хэрэгтэй. Гандуур даргаж хэлж байна. Та нар бол кабинетийн зарчмаар ажиллана шүү. Одоо тэгж тэс өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлдэг цагчин бол өнгөрс гэдгийг хэлье. За оюутлогоо тэр хэлцээр дээр бол нөгөө 7 жил тутамд хэлцэх ёстой хувь нийлэгчдийн гэрээний жил чи 25 онд дуусаа. Одоо 26 онд ингээд нөгөө зээлийн хүүгийн хэмжээг эзлэх ёстой. 26 онд дуусгах ёстой. Энэ бол мэдээж төр хорооны тогтоол дээр ч орсон байлээ. Тэгээ онтригийн хэлцээнээс шалтгаална. Тэгээ 26 онд дуусгах нь. Тэрнээс хугацаа шууд хэлэх боломжгүй. За. Энэ баялагын сангийн асуудал дээр би бас хариулчихсан болохоор тэг гард өргөж байгаа юм бол байхгүй шүү. Бас буруу мэдээлэл өгч болохгүй. Тий. Одоо ирээдүйн өв саналгаа гард өргөж чинь одоо хоослох чи гэж ярьдаг чинь буруу шүү. Их хурлын гишүүд бас бодиттой мэдээлэл өгөх ёстой. Өнөөдөр ирээдүйн өв санд 6 их найд байгаа. Хуримтлын санд 1 их найд байгаа. Яаж нэг их найдаа өшөө илүү харивжуулж иргэн болгон дансанд байгаа 175 мянгаыг ахиу болгох уу гэдэг л асуудлыг бид нар ярьж байгаа. Засгийн газар. Бусдаар тэр 6 их найдыг одоо татаад аваад зарцуулах асуудал ерөөс ярихгүй байгаа шүү. Энийг бас манай шинэ сайдны цаашдаа бодлогодоо бас барьж анхаарч ажиллах ёстой шүү гэдгээс энд онцолж хэлье. За Эрдэнэбүрэн гишүүн. За тодруулъя за. За яг хуу манай сайд нар ингээд дараагийн хурал дээр ингээд цаас барьж явахдаа засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр яг өөрт чинь оногдож байгаа нэг 10% юм байгаа шүү дээ. 5-10 л юм байна. Тэгээд 26 оны хөгжлийн төлөвлөгөө гэдэг нэг бас нэг 10% юм байна. Одоо идрээ сайдад бол нэг 10-15 л юм оногдно. Тэрийгээ л барай явж юмэр. Тэр хүрээндээ ажиллаа хийгээд ивэл тэгээд эн чин сайд хүн гэдэг чинь хууль биелүүлдэг хүн байхгүй. Тэгээд сайд нар хуулиа биелүүлж ивэл болоо. Би хөтөлбөр нэхэд байгаа шалтгаан учрал дарга яг тэр суудал дээрээс уг нь тэр iPad-аа харж байгаад нэг 10 ширхэг амлалт надад уншаад өгчмөр байгаа байхгүй. Гүрийгээд би бол дүн шинжилгээ хийж байгаа. Гого та наадах руугаа бичүүлж байгаад над уншаал өгчлөлтөө бид нар яг ингэж амлсан юм аа. Би энэ дэр жоохон ач холбогдол өгж байгаа шүү гэдэг. Ингэж нэгэндээ сануулж явахгүй бол бид нар мөрийн хөтөлбөр За өглөчлээ тийм үү? За өглөө. Сайд анхааралтай ороо.